Больё хөөе. Бүжгээ больё. Бүжиглэе л дээ, гоё биш үү? Бүжиг яах вэ? Найз нь хүнд дурлцаад байна. Хэнд вэ? Мөнхцэцэгт. Яа. Даанч найзыг тоохгүй байна уу? Найз нь үнэхээр хэцүү байна. Миний энэ дурлалын зовлон шаналлыг миний зүрх дийлэхгүй нэ. Яа зүрх. Зүрх чинь хаана байдаг вэ? Яа зүрх. Хэцүү байна. Аргагүй, аргагүй. За, асуудалгүй. Найз нь чамд туслая за юу. Оо, юу сайн юм бэ? Хэрвээ чи Мөнхцэцэгийг надад найраад өгөх юм бол би чамд Баярцэнгэлийн хайр эзэнтэй тоглолтын хоёр тасалбар өгье. Тэгье л да, ямар гоё юм бэ? Би одоо шууд дуудчихъя за юу. Байна уу? Мөнх цэцгээ хүрээд ирээ. Хаана байгаа бэ гэж юу? За, чи зүгээр дуугаад хүрээд ир, ирэхээр чи хаана байгаагаа хэлье за юу. За, би ч бараг ирчлээ дээ. Аа? Сайн уу? Чи энд байсан юм уу? За, завтай юм уу? Чамд бол үргэлж завтай шүү дээ. Аа, за тэгвэл гадуур зугаалах уу? Тэгэл дээ, хоёулаа хаашаа зугаалах уу? Гурвуулаа шүү дээ. Аа? Аж байна. Оо, аж 좋아. Оо, хаана явна? Аа, энэ Бамбар уу? <laughs> Тэгвэл 2.5 л юм байна шүү дээ. За, 2.5 л явах уу? Арган дээр орохгүй, атханд бас баригдахгүй. Азаар учирсан юм байна, амьдрал хэзээ ч болохгүй. Анзаарч хараасай, ах ядаг үнсээс. Нэг удаа үнсэн юм бол нэрлэхэд яг намайг сонгох. Нойтон урууланд чинь хүслээ биш ингэж. Норсон тэнгэр дээр намайг тэврэн бүлээцээсэй. Надад бол хамаагүй, насаараа чамайгүй. Нэг л удаа үнсэн юм бол нэрлэхэд яг намайг сонгох. Намайг битгий удаан хүлээн, нарыг харан цөгнөөд хүлээн. Зуны өдөр шөнөөр чи миний зүрхийг бүлэглүүлээд ирээгүй. Зүрхэн чагнаад чагнаад тэмэргүй. Зүгээр л яваад өгснийг мэдээгүй. Oh, hey, yeah. Маргааш нь. Үгүй Мөнхцэцгээ, чи энэ үүрийг гэрт юу хийж байгаа юм бэ? Юу хийх гэж хэдэн хувцсыг угаагаад хоол хийчихээд л одоо явах гэж штэ. Чи өөртөө уулзах гэж ирсэн юм уу? Тийм л дээ. Цаа чи арай ирэх болоогүй байгаа. За, би явлаа. Өө Мөнхцэцгээ. Би чамайг хүргээд өгье л дөө. Замд чи ямар нэг юм таарвал би чамайг хамгаалъя. Чи юу? Йоо. За, би явлаа. Ээ, цүнхийг чи ядаж бариад өгье л дөө. Йоо, ямар хэцүү юм бэ. За маа. Йоо, нэн. Эр хүнээ чаттаач. За аваад. Чамтай тоглож явах зав алга. Холд зам зээл. Хамгаална гин шүү. Саваага ичих юм аа нэр. Майка. Би чамд нэг гоё юм хэлэх үү? За. Би чамд сайн шүү дээ. Аа? Тэгээд? Аа, тэгээд өө. Тэгээд би чамд шүү дээ. 9 сарын 6 төв цэнгэлдэх хүрээлэнд болох Баярцэнгэлийн хайр эзэнтэйгээ тоглолтын билет авсан шүү дээ. Хамт үзэх гээд. Гоё. Яана, ямар гоё юм бэ? Би яг энэ тоглолтыг үзье гэж бодож байсан шүү дээ. Энэ тоглолтон дээр чинь дандаа миний дуртай артистууд ирэх юм байл шүү дээ. Наги, Наки, Хишээглээ, Амархүү, Краш Баш энэ тэр гээд. Аа, васабас масабас гээ ирнэ шүү дээ. Ирэх юм уу? Ирнэ шүү дээ. Хөө, ямар гоё юм бэ? Йоо, Баярцэнгэлийн тоглолтон дээрээ за юу. Бүх дуунуудаа амьд хөгжимтэй дуулна. Тэгээ бүр дуулалтын шинэ найруулгаар үзэгчдэд хүргэнэ гэж байгаа юм чи яах юм? Тэгээ шүү дээ, гоё баста. Йоо, ямар гоё юм бэ, баярлаа. Би яг хосын тасалбар нь хямдарсан байхаар нь авъя гэж бодож байсан байхгүй юу? Найзтайгаа хамт үзэх гээд. шүү дээ. Тэгсэн чинь ашгүй чи өгчлөө. Тэгээ шүү дээ. Би найзтайгаа хамт үзчихье за. Тэгээ шүү дээ. А? Найзтайгаа? Тий, яасан. Гурван удаа юм уу? Гүү юу гэж гурав чинь. Тийм биш. Би найзтайгаа үзэх гээд. Яа! Учирт чинийхэн харцыг зүйрлээ. Сэтгэл зүрх минь чамаас л болж чамд хандан сөхрөөгүй. Сэргэлэн Мөнхцэцгээ. Үхсэний чинь үхэн, үхсэний чинь үхэн вэ чи? Чи яасан уудаггүй амьтан бэ? Аа? Чи юу ч битгий дуугараа. Би юу болсныг бүгдийг нь сонссон. Би чамд сайн. Би намхан царай муутай ч гэсэн өндөр царайлаг биш ээ. Юу гэнэ? Би өргөө чамайг даахгүй ч гэсэн өрөнд оруулж зовоохгүй. Чи одоо юугаа солиороод байгаа юм? Би зүгээр агаар амьсгалж байна. Чи үхэх гээгүй юм уу? Хэн үхчээд юм? За би нэгдүгээрт нь илүүдэн гарсан ай алга. Хоёрдугаарт нь Чи намайг хайрлаж чадах юм уу? Чадна шүү дээ. Юмыг чаддаг хүн аа? Би чаднаа, би чадна шүү дээ. За бууя бууя. Би бол ганцхан. Чи азтай. Алдвал хохино за. Ээ, оног. Үнэндээ дийлэхгүй шүү дээ. Мөцгөө. Би сая ийшээ сандраа гарсан чинь буцаа бууж чаддаггүй. Ээ. Тасж байгаа нь энэ, тасуулж байгаа нь би юм уу? Таач дээ. Йой. Тэрийгээр да. Хөөе би сугадсан штэ тийм чи. Хөөе, Памгаа сайн уу даа? Сайн уу. Сайн уу мөцгөө. Хоёулаа нэг тустай уулздаг. Яасан чи? Мөхцгөө би хажуудаа байгаа хайраа анзаараагүй чи. Би ганцхан чамд л хайртай чи. Яг чи намайг уучлаач төхөө. Би чамтай хамт үзэх гээд энэ баяр цэнгэлийн хайр эзэнтэйгээ тоглолтын хоёр тасалбар авсан байгаа. Хоёулаа хамт үзэх үү? Ямар гоё юм бэ? Баярлалаа. Би чамайг уучлсан. Би зөвхөн чамд л хайртай. Би чамтай л үерхэнэ заа юу өөрээ. За баярлалаа Мөнхцэцгээ. Мэ. Чи ингэнэ гэж бодсон уу? Аа? Даварцсан гар вэ? Тэ бамбгараа явъя хайраа. Чи хөөе зүгээр алга бол. Би тасалбар. Яа бамбараа. Дуучин Баяр цэнгэлийн тоглолт 9 сарын 6-нд Төв цэнгэл дэх хүрээлэнд. Тасалбарыг Box Office сегмэнээс.